Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сүүлийн үеийн мэдээллээр эболагийн халдвар авахсын тоо 22495, энэхүү өвчний улмаас амиа алдагсын тоо 8981 болоод байна. Японы эм үйлдвэрлэгч Toyama Chemical Company бүтээсэн эболагийн нянгийн эсрэг Павипиравир хэмээх химийн туршилт Гвинеа улснаа явагдсан. Туршилтыг 12 дугаар сарын 17-нд Гвинеийн эрх баригчид, судлаачид болон Францын Улаан за Алмань нийгэмлэг хил хязгааргүй эмчнэр төрийн бус байгууллагууд явуулсан юм. Туршилтанд оролцсон 80 өвчний дунд эдэрлэлтийн түвшин өндөртэй гарсны дээр нас баралтч цөөн байжээ. Эмийн туршилтын үр дүнгийн талаарх шинжилгээ ухааны тодорхой мэдээллийг одоогоор олон нийтэд танилцуулаагүй байгаа ч эболагийн эмчилгээнд чухал алхам хийгдсэнийг эрдэмтэд онцолж байгаа юм. Туршилт үргэлжилсээр байна. Туршилтын үр дүнгийн талаар өчигдөр ерөнхийлөгч Альпа Кондед танилцуулсан. Гвинеийн албаныхан болон Францын талынхны байгуулсан гэрээгээр энэхүү эмийг эболагийн эмчилгээний төвдөд ойрын хугацаанд ашиглаж эхэлнэ. Одоогийн байдлын эмчилгээний үр дүнг анхааралтай ажиллаж байна. Фавипиравир буюу авиген гэж нэрлэгдэж байгаа энэхүү эмийг Японы Fujifilm Holdings-ийн салбар Toyama Chemical бүтээжээ. Энэхүү эм бол шидэт бэлдмэл биш, цаашид үр дүнг нь улам баталгаажуулагч сайжруулах ёстой гэж эрдэмтэд хэлж байна. Энэ эмийг эмийн сангуудаар худалдаж тараахгүй, зөвхөн эболагийн эмчилгээний төвлөрд л ашиглагдах болно. Эмийг хэрэглэж байх үед өвчтөн тодорхой гам барих ёстой. Энэ эм бол шидэд бөмбөг биш гэдэг нь тодорхой. Энэ бол анхны алхам. Хүний дархлал хомсдлын вирусын түүхийг эргээд санахад анхан шатны эмээр эхлээд дараа нь хосолсон болон гурвалсан авсарсан эм эмчилгээнүүд хийгдэж байсан. Эболагийн эмчилгээ яг л ийм маягаар явагдаж магадгүй. Тиймээс энэ бол анхны алхам. Америк нэгдсэн улсын эм үйлдвэрлэгч Chimerix компанийн үйлдвэрлэсэн Brinsido Favir нэртэй эболагийн эмийн туршилт Либер улснаа явагдсан ч туршилтанд оролцогчдийн тоо хангалтгүй улмаас өнгөрсөн 7 хоног зогссон. Харин даваагаргаас эболагаас сэргийлэх хоёр төрлийн вакцины өрөн хэмжээний туршилт Либер улснаа эхлээд байгаа юм. Эбола тахлаас урьдчилсан сэргийлэх тарилга болон түүнийг эмчлэх албан ёсны эмчилгээ одоогор байхгүй байгаа ч туршилт судалгаанууд явагдсаар байгаа юм. Үүнтэй зэрэгцэн өнгөрсөн оны сүүлээс энэ оны эхний 2-7 хоногийн байдлаар буурч байсан эболагийн тархалт ахин сэргэснийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага анхааруулад байна.